Тэнгэрийн тамгатай хөх хайрхан тайширхан шүтээнтэй газрын сүйтэй эх мөрөн завхан хатан ижий аршаантай таашрын сайхан нутаг минь. Говь-Алтай аймгийн Ташир сумын түүхэд 100 жилийн хүрээнд зохион байгуулж буй Таашрын сайхан нутаг уран бүтээлчдийн нэгдсэн тоглолт 2024 оны 4-р сарын 28-нд 18 цаг дор Улаанбаатар хотноо UB Palace-ийн концертын их танхимд болох гэж байна. Тоглолтод Монгол улсын хөдөлмөрийн баатар Жигмэд Цэрэн, Монгол улсын урлагийн гавьяат зүтгэлтэн Насанбат, Монгол улсын гавьяат жүжигчин Батбаатар, Монгол улсын соёлын тэргүүн ажилтан дуучин Отгон Баянмөнх, Давхарбаяр, Монгол улсын соёлын тэргүүн ажилтан дуучин Найдандорж, Дашням, Танхай Ерөөл Сүхэ, Уран Заяа, хөтлөгч дуучин Бормэндэ, Хишиг Жаргал, Ануу Дарь, Мөнгөн Шагай, Солонго, залуу дуучин Чанцал Дулам, Мөнх Тэнгэр болон Таашир нутгийн уран бүтээлчид ардын авьяастнууд оролцоно. Тоглолтын талаарх дэлгэрэнгүй мэдээллийг 99 38 23 81 2 23 32 утсаар лавлаарай. Таашрын сайхан нутаг уран бүтээлчдийн нэгдсэн тоглолт. Нутгийн зан олон та бүхнийг хүндэтгэн гутан залъя.